байгууллагын нөхцөл байдлаас шалтгаалan Эрдэнэс 5-7 хувьцат компани өнгөрсөн 2020 онд 160 тэрбум төгрөгийн ашигтай ажиллажээ. За 2019 онд 1.3 их найдын цэвэр ашигтай ажиллаж 1072 хувьцааны 96 мянган төгрөгийн ноогдлын ашиг тарааж байсан бол энэ удаа ноогдлын ашиг тараахгүй байх шийдвэрийг компани төлөвлөнг удирдах зөвлөлөөс гаргасан байна. За өнгөрсөн оны ноогдлын ашигийг тооцвол нэг иргэнд 12 мянган төгрөг ноогдох тооцоо гарсан байна. Эрдэс 5-7 хувьцат компани 15 тэрбум ширхэг хувьцаанаас 12 тэрбум ширхэг хувьцааг нь эргэлтэнд оруулсан. Уг 12 тэрбум ширхэг хувьцааны 9.7 тэрбумын төр, 2.2 тэрбум ширхэг хувьцааг нь 2012 оны 4-р сарын 12-наас өмнө төрсөн Монгол улсын 2.5 сая иргэн, 7 сая хувьцааг нь аж ахуйн нийтчүүд тус тус эзэмшдэг лээ. 2020 оны тухай сар дахлын нөхцөл байдлыг шалтгалан Эрдэнэс 5-7 хувьцат компани 160 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажилласан. За үүнийг иргэдэд ноогдох хуваарь нь тооцч үзвэл 1072 хувьцаатай нэг иргэнд 12,000 орчим төгрөгийн ноогдлын ашиг оногдож байгаа юм байна. Тиймээс төлөөлөл удирдах зөвлөлөөс өнгөрсөн оны ноогдлын ашигаар яаралтай хөрөнгө оруулалт шаарлагтай байгаа бүтээн байгуулалтанд зарцуулах чиглэл өгч байна. Хувьцаа эзэмшигчдийн хурал дээр хэд хэдэн асуудал орулна. За нэг нь бол ноогдлын ашиг тарахгүйтэй, тарахтай холбоотой ийм асуудал байгаа. Хувьцаа эзэмшигчдийн хурлаар нээлттэй орж байгаа. За хоёрдугаар асуудал нь бол одоо 2012 оны 4-р сарын 12-наас хойш төрсөн хүүхдүүд өнөөдөр хүртэл хувьцаа эзэмшиж болж амжаагүй явж байгаа. Үүнтэй холбогдуулаад улсын хуралд одоо бид түр хэлсэн шүү дээ, нөгөө 20 хүртэлх хувийг гэж ярьсан. Энэ хувийг бол тодорхой хэмжээнд нэмэгдүүлэх шаардлага бий. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад уулын хогийн төлбөрийн хамтаа амтарсан ажлын хэсэг бол гаргахаар болсон ба яндан сайдд бол үүнийг тохирсон. Тэгэхээр бол энэ хоёр дахь асуудал бол орно. За тэгээд одоо мэдээж хөрөнгө оруулалттай холбоотой амралтын асуудлууд бол мөн хувьцаа эзэмшигчтэй хурлаар орно. Тэгэхээр хувьцаа эзэмшигчтэй хурлаар эсэлэгдэн шийдвэрлэгдэнэ гэж харж болно гэсэн. Төлөөлөл удирдах зөвлөлөөс энэ он 5-7 зүүн баян, 5-7 гашуун суга чиглийн төмөр зам болон баяжуулах үйлдвэр 5-7 сахилгын станц гэсэн дөрвөн томоохон төсөлд 2.4 их найд төгрөгийн хөрөнгө оруулалт хийх чиглэлийг өгсөн байна. Бүтээн байгуулалтын ажил саадгүй явагдал зүүн баянгийн төмөр замыг энэ онд, гашуун сухатын төмөр замыг ирэх онд ашиглалтанд оруулахыг тооцож байна. Одоогоор автозамын тээврээр манай улс жилд дунджаар 20 сая тонн нүүрс экспортод гаргаж байгаа бол төмөр зам ашиглалтанд орсноор жилд дунджаар 50 сая тонн нүүрс гарах боломжтой гэдэг тооцоолыг хийсэн мэт юм. Таван цогцолгоо цахилгаан станцын хувьд бол тэзүү бол гарчихсан байгаа. Одоо энэ жил бол нэг дунджаар 400 манай хувьцаанд ноогдох нь бол 430 орчим тэрбум төгрөгийг бол Эрдэнэс 5-7 компани хөрөнгө оруулалт хийхээр байгаа. 70% нь бол эрчим хүчний яам дээр явж байгаа шүү дээ. Эрдэнэс 5-7 компани бол 30% нь эзэмшиж байгаа. Мөн Эрдэнэс 5-7 компани нонд 2 их найт төгрөгийн бонд гаргах чиглэл өгсөн байна. Уг бондын санхүүжилтээр шаардлагатай төсөл хөтөлбөрүүдэд дэмжиж эдийн засгаа эрчимжүүлэхэд чиглэсэн төлөвлөгөө гаргаад байгаа юм байна. Гэхдээ Эрдэнэс 5-7 компани ноогдлын ашигийг ямар зохицуулалтаар хуваарлахыг 4-р сард болох бүх хувьцаа эзэмшигчдийн хурлаас эзэлсэн шийдэх юм а. 5-7 төлөв хязгаарлагдсан